Нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар тэглэх, за үйл ажиллагаанд доголдож, орлого нь 50% буурсан аж ахуйн нэгжүүдийн ажилтан бүрт 200 мянган төгрөг өгөх шийдвэр өнөөдрөөс хэрэгжиж эхэллээ. Засгийн газрын ээлжид хуралдаанаар улсын хурлаас гаргасан дээрх шийдвэрийг хэрэгжүүлэх журмыг өнөөдөр баталжээ. Өнөөдөр засгийн газрын хуралдаанаар хэлсэн шийдвэрсээ асуудлын талаар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зөрөг мэдээлэл хэлээ. Тэрээр нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар төр хариуцах шийдвэрийг улсын хурал гаргасан, тэгвэл энэ шийдвэрийг хэрэгжүүлэх журмыг засгийн газар өнөөдөр баталжээ. За энэ журмаар ямар шаардлагад нийцсэн аж ахуйн нэгжүүдийн нийгмийн даатгалын шимтгэлийг төр хариуцах вэ гэдэг харилцааг зохицуулах юм. Тэгвэл анх энэ асуудал яригдаж эхлэх үеэр орлого нь буурсан, үйл ажиллагаа нь доголдсон аж ахуйн нэгжүүд гэж ялгалгүйгээр бүх хувийн хөвчлийн компаниудад ажиллаж байгаа ажилтан бүрийн нийгмийн даатгалын шимтгэлийг хариуцаж 4 сарын 1-ээс 10 сарын нэгэн хүртэл 6 сарын хугацаанд автоматар бичилт хийнэ гэж байсан. Тэгвэл өнөөдөр засгийн газраас баталсан журмаар үйл ажиллагаа нь доголдож орлого нь 50% буурсан аж ахуйн нэгжүүдийн ажилтнуудын нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар тэглэхэр болжээ. Ажилтны 1 2 3 сарын авсан цалингийнх нь одоо дунджаас тооцож нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаанд төлснөр одоо тооц нийгмийн даатгалын шимтгэл төлснөр бол тооцож дэвтэрт нь бол бичилт хийнэ. За ажил олгогчийн 1 2 3 дугаар сарын цалин хөлс түүнтэй адилдах орлогоосоо шимтгэл төлсөн хэмжээнээс нэхгүй хэмжээгээр нь 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг төлснөр одоо тооцож нийгмийн даатгалын шимтгэлээс одоо чөлөөлөх юм одоо арга хэмжээ хамааруулахар бол зааж байгаа гэдэг та бүхэнд бол хэлхийг бол хүсэж байна. Хэрвээ үйл ажиллагаанд доголдсон ч орлого нь 50% хүрч буураагүй бол тухайн компани ажилтнуудын нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар тэглэх хууль засгийн газраас баталсан журмаар үйлчлэхгүй юм байна. Өөрөөр хэлбэл орлого нь 40% буурсан бол ажилтнуудынх нь нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар тэглэхгүй гэсэн үг ээ. За мөн нийгмийн даатгалын шимтгэлийг тэглэхдээ зөвхөн хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ 420 мянган төгрөгт ногдох нийгмийн даатгалын шимтгэлийг тэглэх юм байна. Үйл ажиллагаанд доголдож борлуулалтын орлого нь буурсан боловч ажлын байрыг одоо хадгалсан аж ахуйн нэгж байгууллага энэ одоо хөнгөлөлт чөлөөлтөнд хамаарах гэдээ хууль одоо гарсан учраас энэ хуулийнхаа дагуу бол явж байгаа. За манайхны гаргаж байгаа тооцоогоор бол 45 орчим мянган ажил олгогч 700 мянган даатгуулагч бол хамаарахна. Нийтдээ нэг 900-800-аас 900 тэрэм төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт чөлөөлт одоо эдлэнэ гэсэн ийм л одоо тооцоотой бол бай. За энэ хүү Монгол улсын ерөнхий сайд анх хэлж байсан шийдвэрээс буцлаа. Тэрээр хувийн хөвчлийн бүх аж ахуйн нэгжүүдийн ажилтнуудын нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сараар хойшлуулна гэж байсан ч эцсийн мөчөд үйл ажиллагаа нь доголдож орлого нь 50% буурсан тохиолдолд нийгмийн даатгалын шимтгэлийг нь тэглэхэр болж өөрчилсөн байна.